Жолоочийн бахархал. Аава, удахгүй Поскагийн тэмцээн те. Тийм үү? Энэ жил жолооч болно биз дээ? Миний хүү, жолооч гэдэг бол жолоочийн ёс зүйг эрхэмлэдэг хүнд олгодог алдар юм. Жолоочийн ёс зүй? Хамгийн гол нь ялах ялагдахдаа байгаа юм биш ээ. Өөрийнхөө бахархлыг эцсийн хүртэл хамгаалахад л учир бий. Аава, битгий яв л даа. Аава! Лүк. Ланселот. Чи намайг авчраа юу? Лүк. Лүк. Санааг чинь зовоосон бол уучлаарай. Одоо зүгээрээ. Лүк. Аавын харуулсан замаар би цаашдаа давчлах болно. Ланселот, явцгаая. Лүк. Өнөөдөр бол Поскагийн аварга шалгаруулах тэмцээний хагас шувтаргын тоглолт. Нэгдүгээр тойрогт ялсан тамирчид тулалдах болно. Тийм ээ! Сайн байна. Амжилт хүсье. Эхний тулаанд Анжела Виндийг ялсан Жин Хейст. Вейд Лезерийг ялсан 14-р Луис де Брокли. Одоо эхэллээ дээ. Хөөх, Луис ахыг хар даа. Яагаад ч юм сандарсан харагдаад байна. Магадгүй сэтгэл шулуудан гарч ирсэн болохоор тэгж байгаа байх. Энэ удаа юу болох бол доо? Өнөөдөр Брокли гэр бүлийн сүүлийн өдөр ирлээ. Нэр хүндгүй овгийн алдрыг зарцгаая. Хуучин тавилгуудыг зарцгаая. Тоос болсон номнуудыг зарцгаая. Брокли гэр бүлийн бүх зүйл алтан удмын хөрөнгө болно. Үгүй ёстой нэг авах юмгүй хүмүүс. Монкарт машин аслаа. Бэлдээ. Эхэл. Луис, хамаг хүчээ дайчлаарай. Тэгвэл эхлэх үү? Хувиараад Мега Райд! Драка Мега Ройд! Гал хан! Мегароид болон хувир. Ланселот Мегароид. Хөндлөн хаалт. Галт бамбай! Маш сонирхолтой тэмцээн байна. Үгүй ээ, Магтаал бас мэддэг юм уу? Хэн ч ялсан сайхан тулаан болох нь. Кукума, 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 кукума. Цаг нь боллоо. Агуу хаалт. Удахгүй араас нь барилаа. Зэт хувирал. Лугийн тэсрэлт. Дракагийн Z хувьсэл Лугийн тэсрэлт. Сайн байна чи. Тэр. Хурдан юм аа. Дуусч байх шив. Лугийн тэсрэлт Ленслотыг эрт даван ардаа орхиж байна. Ялах ялагдахын эцсийн мөч хүртэл хэн ч мэдэхгүй. Ой, юу болж байна? Энэ чинь Нөгөө сониноос харсан тэсрэх бөмбөг. Тэрийг яах болж байна? Хар даа. Драка, зугтаарай! Тэр. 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 За, ингээд төгсгөл ирлээ. Тэр. Юу болоод байна? Байж боломгүй юм аа. Энэ бүгд нэгэн зэрэг дэлбэрэх юм бол Уралдааны талбай тэнцэхдээ юу ч болно биз? Одоо яах вэ? Тэгэлжлээ. Драка гарч чадахгүй болчихлоо. Жолоочийн эрх авах тэмцээн. Гэхдээ Ялах ялагдахдаа гол нь биш шүү дээ. Жолоочийн бахархлаа хамгаалж чадах нь чухал. Ланселот, Дракаг аварцгаая. Эцсийн удаа өөрийнхөө жинхэнэ төрхийг, жинхэнэ хүчийг харуул. Зэт хувирал Ланселот! Хувир! Гигароид! Я! Ланселот, Гигароид! Урагшаа, Ланселот! Луис тамирчин амжилттай хувирч чадлаа. Ланселот тэсрэх бөмбөг рүү гүйж байв. Луис, чи одоо юу хийх гээд байгаа юм бэ? Яг одоо л жолоочийн ёс зүй гэдгийг харуулах цаг. Луис! Ланселот! Дийлдэшгүй хаалт! Шүүгч улаан дарцаг өргөж байна. Тэмцээнийг зогсоолоо. Драка, юу болсон бэ? Луун тэсрэлт эсэн мэнд байна. Лэнслот. Луун тэсрэлтийг аваад газар дээр. Сайн байлаа, Ланселот. Хоёулаа эцсийг хүртэл жолоочийн ёс зүйг баримталсан. Ингээд болно. Би харамсахгүй. Хөөх, Ланселот. Йоо! Йоо! Ланселот! Тийм ээ, сайн байна. Гайхалтай. Эсэн мэнд байгаа нь яамаа. Гэхдээ тэмцээн Жин. Татгалзаж байна. Харж байгаачлан одоо Ланселот тулалдаж чадахгүй. Жин, чи яллаа. Гэхдээ Оо, харамсалтай нь Лэнслот тулаанд оролцож чадахгүй болохоор Луис тамирчин тэмцээнээс гарлаа. Ингээд Жин тамирчин Поскагийн аварга шалгаруулах шийдвэрийн тоглолтод оролцохоор боллоо. Тийм ээ. Тийм ээ. Баяр хүрэлээ. Луис хожигдвол Броглигийн цайз зарагдах нь байна. Тийм ичгэвтэр зүйлийг ярихгүй байвал сайн байна. Ээж. Чиний жолоочийн ухамсар маш гарамгай байлаа. Брогли цайзыг зарахаа нэг жилээр хойшлууллаа. Нээжээ! Нэг зүйлийн төлөө тууштай байх зориг чинь тэрнийг минь санагдуулчихлаа. Луис, чи юу хийж чадахаа хийгээд үз дээ. Баярлалаа. Ээжээ. Ялах ялагдахыг мэдэх боломжгүй гэлүү. Зөв хэлсэн байна шүү. Дестро. Драгийн тэмцээн Ветел Майкл хоёр хэн шувтрагийн тэмцээн Жин Хейстэй тулах бол сонирхолтой байна шүү. Анхнаас нь дахиад эхлэх боллоо. Надад туслаарай, Ланселот. Хүчтэй байгаарай, хүчтэй байгаарай, Луис. Зоригтой байгаарай, зоригтой байгаарай, Луис. Наадах чинь Худалдааны төвд зарж байна лээ. Зурагт худалдаж байна лээ. Цамц, алжуур хүртэл бүгд дээр нь алтны худалдааны компани гэж бичсэн байна лээ. Алтны худалдааны компани? Ээ чи минь дээ. Хүчтэй.